Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Надад асуулт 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 байна. За, надад асуулт байна. Маш их олон судалгаанууд хийгдсэн байдаг байхгүй. Бас нэг сул зүйл нь юу гэхээр нэг хөнгөн хунгай байдал. Уудам талматагтаа ингээд нэг амьдарсан. Юм ярихдаа ч гэсэн ерөнхийд нь л яриад байдаг. Гоё үгнүүдийг нийлүүлж бүх ажлын байран дээр тавиад иж болохгүй. Энэ дээрээ цонх холдсон гэдэг шиг. Удаан ажиллаад нэг газараа гацчихсан манай хүмүүс байгаа шүү дээ. Зүгээр их сургууль бэлдсэн юм чинь бид нар энэ хүнийг одоо ашиглах л ёстой гэдэг. Айхтар гадаад үг хэлж ингээд шүүмжилж магадгүй. Урлагийн хүн байх ёстой байсан юм бэ штэ гэдэг хүмүүс байдаг. Хүмүүс байдаг штэ. Нэгэнт компани дэмжихгүй байгаа бол ажлаас холь гэж зөвлөж байна та. За, баярлалаа та бүхэнд ч гэсэн. Подкаст өрх өдрийн мэндийг хүргэе үзэгчид ээ. За, надад асуулт байна. Подкастынхаа ээлжит дугаараар өнөөдөр та бүхэнтэйгээ дахин уулзаж байна. Бид подкастаараа дамжуулан үзэгч сонсогчдынхоо асуултад хариулт өгдөг. За, ялангуяа хөдөлмөр эрхлэлттэй холбоотой маш олон асуултуудыг манай сонсогч үзэгчид илгээж байгаад баяртай байна. Үзэгчдээс талархлаа илэрхийлье. За, өнөөдөр бид бас нэгэн эрхэмтэй өнөөдөр ярилцсан үзэгч сонсогчдынхоо бас нэгэн асуултанд хариулт өгөхөөр энд сууж байна. За, ингээ хүрэлцэн ирсэн зочноо танилцуулъя. ORP институтийн Монгол дахь төлөөлөгчийн газрын ахлах консалтант Даваасүрэн хүрэлцэн ирсэн байна. Цаг гарган бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр манай подкастад ирүүлдэг олон асуултад одоо бодит хариултыг өгөхөөр ийм хамт олонны төлөөлөл ирсэнд маш их баяртай байна. Тэгэхээр ярианыхаа эхэнд бас ирүүлсэн асуултад анхаарлаа хандуулаад иргэн ярилцъя. Миний үеийн залуучуудыг анзаарахад нийгэм нь цаанаасаа юм шаардаад байна л даа. Ингээд тодорхой хэмжээний олон олон тийшээ хөрвөх чадварыг шаардаад байна. А тийм тэрүүгээрээ ч ингээд юу гэдэг янз бүрийн сургалт руу янз бүрийн диплом авдаг ч юм уу, иймэрхүү байдлаар өөрөө өөрийгөө ингээ хөгжүүлж байна. Зарим нь хэрэг болж байна, зарим нь ингээд ямар ч зүгээр цагийн гарц, мөнгөний гарлага болчхоод ингээ байж байгаа. Тэгээ миний ярьж байгааг бол ерөнхийдөө ингээд нэг газараа олон жил ажилласан хүмүүс бол мэдж байгаа байх гэж бодож байна. Олон жил яг нэг ажлаа ингээд хийгээд ирэхээр хүн тухайн ажлаасаа тодорхой хэмжээнд мэдээж нөгөө залгах ч юм уу тиймэрхүү асуудал үүсээд байна. Тэгээд одоо залуучуудын ур чадвар хөгжөө дараа дараагийнхаа үеүд нь ингээд маш олон ур чадваруудтай чадварлаг залуучууд ингээд гараад ирэхэд тэнд ингээд нэг тийм хоцрогдсон ингээд дараа нь бид маргаашдаа бид нар яах вэ гэсэн юм санаа зоволтууд маш их ингээд үүсэх магадлал үүсдэг. Тэгээд яг маргаашаа бид нар нэг ажлын байргүй тэгээ бүр цаашлаад бид нар ингээд нэг ур чадвар маань ингээд хоцрогдчихвээ гэдэг тийм айдас байна л даа. Ийм учраас одоо хүмүүс ийш тийшээ өсөж учраа олохгүй ингээд янз бүрийн зүйлүүдийг сургалтууд ч юм уу хамрагдаад ингээд явж байна. Ур чадвараа хөгжүүлэх гээд аль ур чадвараа хөгжүүлэхийг ч мэдэхгүй тийм ээ. Тэгэхээр миний бодлоор яг энэ чиглэл дээр энэ тал дээр одоо нэг ерөнхий нэг чиглүүлэг хэрэгтэй юм шиг санагддаг л даа. Тэгэхээр яг энэ зүйлийн талаар одоо мэрэгжлийн хүмүүсээс нь зөвлөгөө авч өгөөч гэж хүсэж байна. Тэгээд бид сая сонслоо, яг энэ ур чадвартай холбоотой асуулт зөвхөн энэ үзэгчдээс ч биш маш олон хүмүүсээс ирж байсан. Би дэвшмээр байна. Нэг газар айгүй удчихлаа. Чадвараа ингээд ахиулах гэхээр ингээд яаж эхлэхээ мэдэхгүй байна. Би зөндөө бичлэг үзлээ гээл те. Аж ахуйн нэгжүүдээс ч гэсэн бас ирсэн байсан. Одоо ажилтнаа яаж хөгжүүлэх вэ гээл. Яг нэг олон одоо яг нэг үе бодоход олон сургалт боломжууд нээгдсэн боловч яг голыг нь олсон ч юм уу тухайн хүн дээр яг ажилладаг те. Тухайн хүнд яг зориулагдсан тийм сургалтаа олоход бас их учир ах шиг байгаа. Тэгэхээр та бүгд бол яг энэ хувь хүн дээр нэлээн төвлөрч ажиллаж хүнийг бас чиглүүлж өгдөг хамт олон байна шүү дээ. Тэгэхээр яг энэ ур чадвар гэдэг байгаа хоёулаа ярьцлага ур чадвар гэж ярьж байгаа юм чинь яг сүүлийн үеийн хандлага тийм ээ. Ажил олгогчид маань хувь хүнээс яг ямар ямар ур чадварыг илүүтэй бас одоо суурь болгож шаардж байгаа гэдгээс яриа. Сүүлийн үед компаниуд ийм л ур чадварыг гол болгож шаардж байгаа шүү гээд. Нэг өгүүлбэрээр юм тодорхойлох аягүй хэцүү. Яагаад гэхээр ингээд салбар болгон одоо өөр өөр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд тухайн ажлын байр болгон дээр тухайн хүний гүйцэтгэх одоо чиг үүргүүд нь өөр өөр байдаг учраас шаардлагатай ур чадвар нь ч гэсэн дагаад өөр өөр байна гэсэн үг. Тэгэхээр яг нийтлэг байдлаар ямар ур чадваруудыг илүү их шаардж байна вэ гэхээр за хамгийн одоо нийтлэг байдаг салбаруудад бол мэдээж яг багаар ажиллах чадвар, асуудлыг шийдэх, шийдвэрлэх чадвар гэдэг ч юм уу те номер 1-т одоо харилцааны чадвар гээд тавигддаг. Эд нар маань бүгдээрээ л нөгөө илүү soft skill буюу одоо нөгөө зан төлөв тал руугаа илүү их шаарддаг болсон. Урд нь бол бид нар ингээд шаардлага тавихдаа одоо энэ хүн IQ хэр өндөртэй байна, эсвэл их дээд сургуулийнхын одоо дипломны голчинд ямар байна. За ямар ажлын туршлагатай байна гэсэн үндсэн бараг ингээл гурван зүйлийг хараад авчдаг гэсэн тий. Гэтэл орчин үед бол ерөөсөө тухайн хүний туршлага ч юм уу эсвэл тэр дүнгийн үзүүлэлт чухал биш. Яагаад тэгэхээр яг ажлын байран дээр хараад ирэхээр тухайн хүний ажлын гүйцэтгэл өндөр түвшний гүйцэтгэлтэй ажилтнуудыг хараад эргээд ингээд яагаад өндөр байж вэ гээд харахаар илүү их нөгөө нэг тууштай байдал ч юм уу те зан төлөв талынхаа онцлогууд нь илүү энэ хүнийг ажлын гүйцэтгэл өндөртэй байхад нөлөөлсөн юм байна гэсэн маш их олон судалгаанууд хийгдсэн байдаг байхгүй. Тийм ч учраас одоо тэгвэл бүгдээрээ IQ биш одоо тэр EQ-гийн ч байд юм уу зан төлөвийн онцлогийг ч байд юм хардаг болъё. Энийг нь шалгаж авдаг болъё гэдэг дээрээ очичоод байгаа байхгүй. Та бүхэн маань бас нөгөө гайхалтай нь ажиллаа хийж байгаа тэр хүмүүстэй ч тулч харьцаад байна. Ажил олгогч буюу тий хүний нөөцийнхэнд ч бас энэ зөвлөгөө өгч идэг, харьцаж идэг юм болохоор аль аль талаас нь авирч зөвлөгөө өгч байгаад маш их таалагдж байна. Тэгэхээр манай төгсөгчдийн хувьд яг оюутны ширээний ард те бэлтгэгдээд гарахдаа ажил дээр очихдоо ер нь яг манай энэ аж ахуйн нэгжүүдийн тавьж байгаа ур чадварын шалгуурт хэр нийцэж байна? Бидний хувьд болохоор бид нар яг ажилд орж байгаа залуучуудад зориулсан. Гэхдээ одоо нөгөө ажил олгогч нар нь авдаг тест л те. Ажил сонгон шалгаруулалтын зан төлөвийн тестийг өнөөдөр 4 5 төрлийн зан төлөвийн тестийг бид нар нэвтрүүлээд ажиллаж байгаагийнхаа хувьд бид нар одоо Монголд байгаа их дээд сургуулиудын оюутнуудаас бас энэ судалгаануудаа авсан, ажил олгогч нартай бас харилцаж энэ судалгаануудаа авсан. Тэгэхээр Монгол оюутнуудын гэдэг юм уу, Монгол төгсөгч нарын, манай төгсөгч нарын дунд хамгийн одоо жоохон сул үзүүлэлттэй байдаг чадвар, чанар юу вэ гэхээр бие даах чадвар одоо байдаг. Бие даан ямар нэгэн зүйлийг хийж гүйцэтгэх чадвар болон за хамгийн бас нэг сул зүйл нь юу гэхээр нөгөө хөнгөн хумгай байдал. Энэ яг бүр яг нийтлэг ингээд нөгөө Монгол одоо өнөөдрийн хүртэл 5 жилийн хугацаанд бидний хийсэн судалгаан дээр гарсан үзүүлэлт байхгүй юу? Хөнгөн хумгай байдал хамгийн өндөр гараад идэг. Тэгэхээр энэ нөгөө юутай холбоотой вэ гэхээр манайхан чинь ингээд нөгөө одоо уудам тал нутагтаа ингээд нэг амьдарсан сайхан үндэстэн байна шүү дээ тий. Тэр одоо монгол хүний маань одоо чанар эргээд энэ маань сайн тал ч болно, сул тал ч болж байгаа байхгүй юу? Аливаа ямар нэг зүйл ингээд дандаа ерөнхийд нь хардаг, ингээд ерөнхийлж хардаг нэг юм детальчилж биш. Ямар нэгэн зүйл рүү ингээд детальчилж орохдоо ер нь муу. Тэгээд ингээд тэр ажил гүйцэтгэхдээ ч гэсэндээ ингээд нарийн ширийн зүйлүүдийг нэг их анзаарахгүй үл ойшоогоод орхичдаг. Тэгэл нэг ерөнхийд нь л яриад байдаг. Юм ярихдаа ч гэсэн ерөнхийд нь л яриад байдаг. Өөрийгөө танилцуулахдаа ч гэсэн ерөнхийд нь л яриад дуусгачихдаг. Тэр нарийн чадваруудаа гаргаж ирдэггүй ч юм уу те. Тийм байдал их ажиглагддаг. Тэгээ энэнээсээ болоод одоо нөгөө тэр тухайн нарийн ажлыг одоо чимхлүүр ажлыг гүйцэтгэх шаардлагатай ажлын байр байж болно шүү дээ тий. Тэр болгон дээр чинь одоо ингээд жоохон чадвар нь дутаж байгаа юм шиг харагдаад байдаг. Тэгээд илүү бас гадныхантай ажиллахад энэ бол хамгийн их харагддаг. Зан төлөв дээр нь тулгуурлаад тест хийгээд өөрийгөө олоод зөв мэргэжилдээ очсон хүн бол ур чадвар нь бол нэлээд сайн гарах байх. Энэ бол зүгээр яг надад тийм бодол төрлөө. Тэр хэр уялдаа холбоотой юм бэ? Анхнаасаа зөв мэргэжлээ сонгоцсон хүн бас мэдээж хандлага шал өөр байх тий. Тийм энэ дээр одоо манайхан нэг буруу ойлгох гээд байдаг юм нь юу вэ гэхээр зан сонгон шалгаруулалтын зан төлөвийн тест гэдэг чинь чи сайхан ааштай бол бид нар ажилд авна, чи муухай ааштай бол бид нар ажилд авахгүй гэсэн ойлголт биш байхгүй юу? Бид нар энэ хүнээр ямар салбарт, ямар ажлыг, ямар чиг үүрэг одоо ямар level д хийлгэх гэж байна вэ гэдгээ ажил олгогч нар эхлээд маш сайн тодорхойлоод гаргачихсан байх хэрэгтэй. Энийг бид нар ур чадварын модель гэдэг байхгүй юу? Энэ байгууллага болгонд ур чадварын модель гэдэг зүйл байх хэрэгтэй. За энэ ажлыг хийж гүйцэтгэхэд ийм ийм ур чадвар, ийм ийм боловсролын зэрэг, ийм ийм одоо туршлага, ийм ийм skill хэрэгтэй болно. Тэгээд ийм level, ийм ийм level тэй байж болно гээд ингээ гаргачихсан. Тэгэхээр энийг ажлын байр болгоноор гаргаж болно эсвэл одоо салбар дэд салбар болгоноороо гаргаж болно. Энэ ур чадварын моделоо өөртөө яг зөв боловсруулад гаргачихсан бол хаана. Хэнийг ямар чадвартай хүнийг авах вэ гэдг нь тодорхой болчихож байгаа байхгүй. Тэгээ яг л тэрүүгээрээ л нөгөө шаардлага тавина. Тэгхгүйгээр ингээл за багаар ажиллах чадвар чухал гэсэн. Үгүй эсвэл асуудал шийдвэрлэх чадвар чухал гэсэн ингээл гоё үгнүүдийг нийлүүлж бүх ажлын байран дээр тавиад ээж болохгүй. Тэгэхээр яг ажил горилогч нар маань ч гэсэндээ би яг ямар ажлын байран дээр одоо хүсэлт илгээж байгаа вэ? Одоо ажил горилж байгаа вэ гэдгээ маш сайн ойлгоод тэрийгээ судлаад энэ ажлын байр маань өөрөө эсвэл нээлттэй байхыг шаарддаг юм уу? Эсвэл бүр дотогшоогоо сууж ажиллахыг шаарддаг юм уу гэдгээ ч гэсэн өөрөө маш сайн тодорхойлдог байх хэрэгтэй. Тэгээд энэ зан төлөвийн тестийг бид нар яах гэж хэрэглээд байдаг юм бэ гэхэд энэ ажлын байран дээр тэгвэл одоо тууштай хүнийг авъя, тууштай байдлын үзүүлэлт өндөр гарсан хүнийг авна. Энэ ажлын байран дээр одоо борлуулагч гэдэг ажлын байр авах юм бол энэ ажлын байран дээр илүү их харилцдаг учраас харилцааны чадвар өндөртэй хүнийг авъя гээд ингээд гаргачихж байгаа байхгүй. Тэгэхээр түүнийхээ дагуу тестээ хийлээ. Харилцааны чадвар өндөртэй хүмүүсээ борлуулагчийн ажлын байр руу явууллаа. Тууштай одоо сууж ажилладаг, тууштай байдлын үзүүлэлт өндөртэй гарсан хүмүүсээ энэ яг одоо сууж ажилладаг тий нягтлан ч байдаг юм уу тий тиймэрхүү ажлын байрнууд руугаа ингээд явууллаа гэдэг ч юм. Яг энэ хүний зан төлөвийн онцлог нь энэ ажлыг хийхэд илүү тохирсон юм байна гэдгийг нь олоход тэр хүн болон бид нар олоход тий ажил олгогч нар өөрсдөө олоход зориулагдсан байдаг байхгүй. Тэгэхээр мэдээж яг нөгөө бага одоо багасаа л янз бүрийн тест хийгээд үзсэн, өөрийнхөө сонирхлыг ч гэсэн мэдсэн, олцсон, тэгээ дуртай ажлаа, дуртай салбараа олцсон, өөрийнхөө зан төлөвийн онцлогийг юу чаддаг, чаддаггүйг мэддэг хүмүүс бол энийг ингээд эрт хөгжүүлээд эрт одоо явцсан байдаг тий. Харьцангуй бас цөөхөн байна. Цөөхөн байна. Энэ тестийг яг ажил горилж байгаа хүмүүсээс асуудаг тий. Тийм байгууллага хэр их байна ер нь? За миний мэдж байгаагаар яг хөө ингээд байнгын бас байхгүй байгаа тийм. Байнгын энүүгээрээ авахгүйгээр одоо нэг авчт юм уу гэл нэг орж ирээл тэгснээ за одоо ингээд байл нэг хэсэг чимээгүй байж за одоо нэг хэсэг хүмүүсээс авчдаг юм уу. Энийг уг нь бол олон улсад болон тий энэ ер нь сэтгэл зүйн тест, сонгон шалгаруулалтын тест, ажилтнуудад зориулсан энэ хөгжүүлэх хөтөлбөрүүдийг боловсруулдаг, сэтгэл зүйн тестийг боловсруулдаг салбараар бол мэдээж Америкийн Нэгдсэн улс хамгийн нэгдүгээрт бичигддэг олон улсад бол тэгээд за түүнийг дагаад хөгждөг Япон, Солонгос, тий Азидаа ялангуяа Америкийг үлгэр жишээ болгоод хөгжиж байгаа орнууд байгаа шүү дээ тий. Тэр одоо орнуудад болохоор хөгжөөд 20 30 жилийн нүүр үзсэн байна л да. Тэгээд Солонгосын жишээг аваад үзэхэд бүх л компани одоо том бүх л компаниуд нь аль хэдийн зан төлөвийн тестийг нэвтрүүлсэн. Хамгийн эхний сонгон шалгаруулалтын процесс анкет авлаа. Дараагийнх нь шууд зан төлөвийн тест гэдэг. Тэгээд зан төлөвийн тестэнд тэнцсэн хүмүүсийг мэргэжлийн шалгалт руу яг нөгөө нэг одоо IQ ч гэдэг юм уу эсвэл мэргэжлийн шалгалт ч гэдэг юм уу тий тэр шалгалтуудад оруулдаг. За тэнд тэнцсэн хүмүүсийг ярилцлага 1 2 дугаар шатны ярилцлаганд оруулна гэдэг ч юм уу. За 1 2 дугаар шатны 1 дугаар шатны ярилцлага хийсэн тохиолдолд дараа нь одоо нөгөө даалгавар гүйцэтгүүлэх юм уу групп ярилцлага хийх ч гэдэг юм уу тиймэрхүү шат руугаа ингээд нийтдээ нэг 5-аас 6 процесс яваад байгаа байхгүй тий. Манайд бол ингээ энэ хоёр дахь процесс шууд хасагдаад авагдахаа больчихдог тий. Тэгэхээр энэ яг тэр утгаараа одоо ихэнх компаниуд нь тий бараг одоо 90 гаруй хувь нь компаниудын Солонгосын компаниуд 90 гаруй хувь нь ийм зан төлөвийн тестийг эхэлж хэрэгжүүлээд үүнд тэнцсэн хүмүүсээ цааш нь явуулж байна гэдэг чинь тэр хэрээрээ энэ маань маш чухал үзүүлэлт гэсэн үг байхгүй юу? Бид хоёрын ярьж байгаа энэ ур чадвартай ч бас шууд холбогдохоор асуудал шүү дээ. Манай хүний нөөц найз хэлж ирсэн. Компани өөрийгөө аймар сайн магтаал нөгөө талаас ажил горилж байгаа хүн аймар магтаал ингээл ажилд авчдаг. 3 сартаа нөгөө сонин дээрээ цонх олцсон гэдэг шиг ажил аягүй гоё явдаг нэ хоёр талаас хичээгээл гоё харилцаал ингээл тэгэл 4 5 дахь сараас асуудал гарч ирдэг гэж ярьж байсан. Өөрөөр хэлбэл энэ тогтвортой ажиллана гэдэг бол өөрөө энэ байхгүй бол компанид ч хувь хүнд ч мэдээж алдагдaltaй гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр удаан ажиллаад нэг газараа гацчихсан манай хүмүүс байгаа шүү дээ. Бидний одоо үеийнхэн дунд тийм асуудал их байна. Тэгэл reskill гэж ярьдаг, reskill ээ яаж хийхээ мэдэхгүй ингээд энэ тал дээр одоо ямар зөвлөгөө тухайн хүн яаж өөрийгөө одоо хөгжүүлэх юм, компани энэ дээр ямар бодлоготой байх юм. Өшөө сая ярьсан тестүүд хэдийн ажиллаж байгаа хүмүүст хийгдэх боломжтой юм уу гэдэг асуулт. Мэдээж нөгөө энэ тестүүд маань өөрөө би зөвхөн сая сонгон шалгаруулалтын тест гэж ярьсан болохоос бусад тестүүдийг яриагүй байгаа тий. Энэ болохоор зөвхөн ажил горилогч нарт одоо манай компани ажилтан болоогүй байгаа хүмүүст зориулсан тест байхгүй сонгон шалгаруулалтын зан төлөвийн тест гэдэг бол. За тэгээд үүнээс цааш ажилтан болчихсон тохиолдолд ямар тестүүд хийдэг вэ гэхээр тухайн нөгөө нэг чиг үүрэг болгоноор нь одоо хөгжүүлэхийн тулд одоо багийн чиг үүргийг тодорхойлох тест гэдэг байдаг. Одоо. Баг нэгж маань ямар нэгэн хэлтэс нэгж маань ингээд таван үүрэг бүхий хүмүүс одоо ажиллаж байж зөв баланстай тэр багнаас сайн гүйцэтгэл гардаг юм байна л даа. Тэгвэл энэ баг дотор байгаа хүмүүс аль нь ямар чиглэл рүүгээ, ямар төрөл рүүгээ хамаарч байж одоо хамаарах хүмүүс байна вэ гэдгийг тодорхойлдог. Тэгж байж манай баг баланстай байна уу, үгүй байна уу гэдгийг тодорхойлоод цааш нь ингээ хөгжүүлээд явдаг тийм тестүүд байж болж байна. Эсвэл нэгжийн удирдлагуудыг одоо хөгжүүлэх юм бол нөгөө багаа аюул сайн удирдаад ингээд гүйцэтгэл сайтай бүгдээрээ гүйцэтгэл сайтай ажиллах хувь нь өндөр байдаг учраас нэгжийн удирдлагуудын манлайллыг одоо тодорхойлдог тестүүд гэдэг ч юм уу, маш олон янзын төрлийн тестүүд байдаг. За, тэгээд зөвхөн тест бол бүх зүйлийг шийдэхгүй шүү дээ. Тэгээд тест бол зөвхөн оношлоо тодорхойлчихож байгаа. Тодорхойлсны дараа тэгвэл одоо багаараа хийгээд үзэхэд л манай баг дээр аль нь хамгийн одоо бага үзүүлэлттэй байна. Юугээ бид нар хөгжүүлэх юм бол илүү их одоо нөгөө гүйцэтгэл сайтай байж ингээд компанийн нөгөө зорилго зорилтыг одоо зорилго зорилтод хувь нэмэр оруулахад илүү одоо чанартай үзүүлэлт болж чадах вэ гэдэг одоо зүйлээ олж авч чаддаг байхгүй. Тэгэхээр гадны компаниуд бол ерөнхийдөө дандаа дотооддоо одоо том групп компаниуд бол ялангуяа дотооддоо ийм хүмүүсээ хөгжүүлдэг академиуд, сургалтын төвүүдтэй байдаг. Манай Монголын хувьд бол миний мэдж байгаагаар MCS академи гэж байдаг. За, энэ маань болохоор нөгөө хүнийг сонгон шалгаруулж аваад чи манай компанийн ажилтан шүү гэсэн цагаасаа л ахуулаад хөгжүүлж байдаг. Нөгөө шинэ ажилтнуудад зориулсан дасан зохицлын хөтөлбөр гэж байдаг шүү дээ. Тэгээ яг тэрэн шиг шинэ ажилтнуудад зориулсан дасан зохицлын хөтөлбөр гээл одоо нөгөө компанийн зорилго зорилт маань юу вэ? Чи манай компанийн нэг гишүүн болж байгаагаараа чи ямар одоо байр суурьнд орж байгаа, чамд илэх эрх чинь юу байх вэ? Чамд өгөгдөж байгаа боломж чинь юу байх вэ? Чиний гүйцэтгэх ёстой үүрэг чинь юу байх вэ гэдгээс ахуулаад бүх юмаа танилцуулаад чи одоо ийм ийм чадваруудыг эхний ээлжинд эзэмших ёстой. Тэгэх юм болвол чи дараагийн ээлжинд ийм ийм чадваруудыг эзэмших түвшинд хүрнэ. Энэ дунд чинь дандаа ийм оношилгоонууд, шалгалтууд байна гэдэг ч юм уу. Бүх юмаа ингээд анхнаас нь системтэйгээр танилцуулаад тайлбарлаад явдаг тийм одоо төвүүд байдаг байхгүй сургалтын төвүүд. Тэгэхээр энэ маань ч гэсэн таны хэлсэн олон жил ажилласан хүмүүс яах вэ? Одоо юугаа ур чадвараа яаж хөгжүүлэх вэ гэж штэ. Энийг ч гэсэн системтэйгээр ингээд цаанаас нь ингээд зураглаад гаргачихсан байдаг. Одоо нөгөө карьерийн зураглал хийгээд гаргачихсан байдаг байхгүй юу? Энэ маань нөгөө манайд бас нэг байдаггүй ойлголт юу вэ гэхээр хүний нөөц гэж яригдаад байдаг. Тэгээ манайд болохоор хүний нөөцийн менежмент буюу хүнийг яаж зөв ажиллуулж удирдах вэ? Хүний гэдэг тэр хүний нөөцийн менежментийн асуудлаа л яриад байдаг. HRM management л яриад байдаг тий. Гэтэл нөгөө талд нь яг үүнтэй ижилхэн орж идэг зүйл юу вэ гэхээр HR development байхгүй юу? Human Resource Development гэдэг яг хүний нөөц хөгжүүлэлт гэсэн ойлголт байдаг. Хүний нөөцийг удирдаж ажиллалаа, тэр хүний нөөцийг хөгжүүлж ажиллалаа. Яг энэ хоёр одоо Солонгосын компаниудад бол HRM хэлтэс гэж тусдаа байдаг, HRD хэлтэс гэж тусдаа байдаг. Тэгэхээр энэ HRD хэлтсийнхэн юу хийдэг вэ гэхээр яг л энд ороод ирсэн нөөц те бидний ажиллах хүч болоод ороод ирсэн энэ нөөцийг бид нар бүгдээрээ ямар хэн хэн нь ямар ямар түвшинд байгаа эхлээд оношлоно, тодорхойлно, шалгана. Тэгчээд хэн хэнийг нь цаашлаад ямар ямар түвшинд яаж сургаж хөгжүүлэх вэ гэдэг тэр ур чадвар хөгжүүлэлтийг байнга хийгээ явж байдаг хэлтэс байхгүй. Тэгэхээр энэ HRD хэлтсүүд манайд бараг байдаггүй. Зүгээр нөгөө сургалт хөгжлийн хэлтэс ч юм уу сургалт хөгжлийн алба, сургалт хөгжил хариуцсан ажилтан гэж орхичдог. Нөгөө сургалт хөгжлийн ажилтан юу хийдэг вэ гэхээр одоо нэг ийм сургалт тренд болж байгаа юм байна. Гээл нийтээр нь сургачихдаг. За, одоо нэг ийм юм сонсчээ бүгдээрээ. Тэгээ одоо нэг хүмүүсээ хөгжүүлэхийн тулд нэг ийм юм сонсч зүгээр юм шиг байна тийм. Тэр хүн чинь ингээд зүгээр нэг хэдэн судалгаа авсан болоод мэдрэмжээрээ л сургачихаж байгаа. Тэрнээс биш яг энэ ажлын байран дээр байгаа Бат гэдэг хүнд ямар ур чадвар дутагдаад ямар ур чадварыг бид нар хөгжүүлэх ёстой вэ гэдгээ оношилохгүйгээр шууд л ингээд зүгээр нийтээр нь л сургаад яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ HRD хэлтэс уг нь компани болгон дээр байж байвал энэ өөрөө тэр үүргийг чинь гүйцэтгээд байгаа байхгүй. Хүний нөөцийг хөгжүүлэх хэлтэс гэж хүний нөөцийг хөгжүүлэх хэлтэс. Хүний нөөцийн хөгжүүлэлт гэдэг ойлголт байхгүй болчихоод байгаа байхгүй. Яг чиг чадвараа эндээ л гэдэг болохоос биш тийм. Тэгэхээр тэр ур чадварыг хөгжүүлэх гэдэг ойлголт чинь хэрвээ бүр компанид орж ирээ ажилтан болчихсон нөхцөлд энэ одоо үйл ажиллагаатай илүү холбогдох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ингээд хүн болгон дээр ийм карьерийн зураглал гаргаад, хөгжүүлэлтийн хөтөлбөр гаргаад чи одоо аль хэсэг дээрээ явж гин, чи аль түвшин дээрээ явж гин. За, чи дараа жил энэ төрлийн одоо сертификатуудыг авах ёстой шүү. Чи одоо туршлагаа нэмэгдүүлээд ийм төрлийн шалгалт өгчвөл эсвэл ийм төрлийн сургалт авчвал болох гээд шүү. Тэр сургалтуудыг заавал дотооддоо бэлддэг байх албагүй те. Яг хоо HRD хэлтэс бол дотооддоо аягүй олон сургалтын хөтөлбөрүүдийг өөртөө боловсруулдаг. Яагаад гэхээр нөгөө том групп компани болох тусмаа л зөвхөн гаднаас сургалт авна гэхээсээ илүү зөвхөн манай зөвхөн одоо Lotte Group зөвхөн Samsung Group-д зориулсан тэр сургалтын агуулгууд тусдаа байдаг байхгүй. Тэгэхээр тэр болгонороо өөртөө ингэж бэлдээд одоо MCS гэж байгаа шиг те. Зөвхөн MCS-ийн ажилтнуудад зориулсан агуулга хийж байгаа. байгаа ажлыг нь одоо сайжруулахад зориулсан агуулга тусдаа байгаа учраас тэрийг нь ингээд curriculum болгоод гаргачихсан байдаг. Тэгэхдээ одоо зөвхөн бас дотооддоо гэж чиглэхгүйгээр хаана аль хэрэгтэй гаднаас ямар сургалт байна, хаана дотооддоо бэлтгэх хэрэгтэй тэр болгоныг HRD-гийнхэн өөрсдөө мэргэжилтнүүд нь өөрсдөө хийж байдаг, гүйцэтгэж байдаг. Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Тэгвэл энэ хөгжүүлэлтийн хэлтэс алба нь өөрөө байх юм бол маш олон асуудлыг шийдэх юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл ажил хийж байгаа хүн заавал дараагийн компани тухай бодох. Тийм шаардлага. Тийм өөрийнхөө карьер санаа зовох. Эсвэл заримдаа нэг цаг хугацаа аягүй алдчихлаа энэ компанид гэж ярьдаг ч тэр асуудал шийдэгдэх юм шүү дээ. Тэгэхээр манай энэ бусдыг авч ажиллуулж байгаа бусад аж ахуйн нэгжүүд ч гэсэн эндээс санаа авах нь маш зүйтэй юм байна гэж бодоо сууж. Тэгээд магадгүй ингээ удаан ажилласан ч гэсэн тогтвортой ажилламаар байдаг. Яг энэ алба хэлтэс нь байдаггүй. Манай одоо үзэгч сонсогчид ямар арга хэмжээ авал зүгээр вэ? Одоо өөрийгөө хөгжүүлэх гэх юм уу яах вэ? Одоогийн байдлаар тэгэхээр ингээд бид нар аягүй хаягдчаад байна л даа тий. Уг нь бол тий ажил олгогч болон компани өөрөө ингээд аягүй тийм амьд байх хэрэгтэй байхгүй. Зүгээр ингээд ийм жоохон унтаа байгаад байна тий. Хүмүүсийг ажиллуулж гин, удирдаж гин, бид нар ажил хийлгэж гин, мөнгө олго цалин олгож гин гээл байгаад байх биш. Энэ чинь яагаад хүний нөөц баялаг гэж хэрлээд байгаа юм тий. Энэ чинь ингээд зөв таниад зөв чадварыг нь олчихол юм бол энэ чинь баялаг байхгүй юу? Асар их нөгөө нэг олборлолт хийгээд ингээд гаргаж болох юм чинь баялаг хүн гэдэг хамгийн үнэтэй баялаг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүнээ олборлохгүйгээр ерөөсөө ингээд зүгээр л хаячаад байлгаад л байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүний цаана чинь ингээд маш олон чадвар, маш олон нөөц байгаад байхад энийг ингээд унтаа системтэйгээсээ болоод тийм ингээд хаяад бүр ингээд зэврээгээд штэ тий. Нөөцийг ашиглаж чадахгүй байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн ингээд хүний HRD-ийн албатай байх ёстой гэдгээд байх биш тий. Ядаж л зүгээр ингээд сургалт хөгжил хариуцсан ажилтнуудаа л энэ төрлийн мэдлэгтэй болгоод сургачих л та тий. Ядаж л сургалтын хөтөлбөр өөрөө боловсруулж чаддаг л чадвартай болгочихвол энэ хүн чинь ингээд цаашаа ядаж ингээд өөрийнхөө хүрээнд өөрийнхөө компанийнхаа хэмжээнд хүмүүсээ одоо ингээд чадваржуулаад яваад байх боломжтой байгаа байхгүй. Тэгэхээр ажил олгогч нарт зориулж би бол тэгж хэлмээр байдаг. Сургалт хөгжил хариуцсан ажилтан байгаад байдаг. Тэр хүнээ ингээд сайн сургах хэрэгтэй. Сайн ингээд зөв сургалтуудаа ядаж олоод ингээд сургах хэрэгтэй байгаад байна. Дээрээс нь манай компаниуд бас нэг алдаа гаргадаг нь юу гэхээр сургалт хөгжил гэдэг зүйлийг ингээд сургалт хийнэ гэдэг нь ингээд зардал гэж хардаг байхгүй шууд. Хүнийг хөгжүүлнэ гэдэг шууд зардал гэж хараад хамгийн түрүүнд нөгөө хасдаг зардал нь сургалт хөгжлийн зардал байдаг. Гэтэл энэ хөгжингүй орнуудын компаниуд яагаад ийм мундаг хүмүүстэй мундаг ажилтнтай байдаг. Тэрийг хэзээ сургалт хөгжлийн зардлаа хэзээ ч хасдаггүй байхгүй улам л нэмдэг. Яагаад ажлын гүйцэтгэл муу байна? Сургалтын зардал сургалтад бид нар илүү их чанарт нь анхаарах хэрэгтэй юм байна тий. Тэглээ гээд ингээд хаа хамаагүй бүх сургалтуудад хамруулаад байх биш. Яг хэнд юу хэрэгтэй байгааг нь олж сургах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ингээд системтэйгээр сургалт хөгжлийн тогтолцоогоо өөртөө компани дотор маш системтэйгээр түүндээ зориулсан цаг хугацааг нь болон одоо тэр зардлыг нь л жоохон гаргаж өгөөл жоохон санаа тавьчихад л энэ бол өөрөө шийдэгдэх асуудал байдаг. Яг тэр ажилтнууд ч гэсэн өөрсдөө ингээд маш их сурч мэдэх хүсэлтэй тий ингээд илүү их гүйцэтгэл гаргах сонирхолтой байгаа штэ. Тэрийг нь ингээд жоохон өдөөгөөл жоохон дэмжиж өгөхөд л энэ уг нь болдог. За ажил бусад ажилтнууд талаасаа бид нар одоогийн байдлаар ямар арга хэмжээ авч болох вэ гэхээр за өөрийгөө л хөгжүүлж те би өөрөө өөрийгөө таниал би юунд дуртай вэ? Би юу чаддаг вэ? Би юу чаддаггүй вэ гэдгээ таниал яг л тэр дуртай зүйлээ олоод би юу хийвэл аз жаргалтайгаар одоо ингэж мөнгө олж болох вэ гэдэг зүйлээ л энэ одоо эрэл хайгуулыг тасралтгүйгээр хийж явах хэрэгтэй. Би нөгөө ярилцлага эхлэхээс өмнө миний бүр бодож исэн бодлыг бүр та бүр ингэж 180 градус сэргүүлчлээ. Өөрөөр хэлбэл нөгөө ур чадварын тухай ярья гэл нөгөө үзэгчийн асуултыг сонсож байхдаа за манай нөхцүүд л өөрсдөө болохгүй байна. Энэ хүмүүс рүү л те чиглэсэн ингэж та нар хөгжөөч гэдэг юм ярина гэж бодсон чинь нээрээ яг хүний нөөц гэж те гэдгийг хариуцдаг гэдэг утгаараа компани энэ их нөөцийг ашиглахын тулд ур чадварыг бас хөгжүүлэхэд нэлээд оролцоотой байх нь шүү дээ тий. Тэгэхээр манай дэлхийн жишиг ч гэсэн ийм байгаа гэж сонслоо тий. Дэлхийн жишиг ч гэсэн тийм компани өөрөө маш ийм системтэйгээр хүмүүсээ одоо хөгжүүлэх гэж маш их цаг хугацаа, маш их одоо ажиллагаа тий хүн хүч зардал цаг хугацааг зарцуулдаг байхгүй. Тэгж байж тэр хүмүүсийг ингээд системтэйгээр хөгжүүлнэ гэхээс зүгээр их сургууль бэлдсэн юм чинь бид нар энэ хүнийг одоо ашиглах л ёстой гэдээ орхичиж ерөөсөө хаядаггүй. Тогтвортой ажиллах. гэдэг дээр бас ер нь өшөө нэмж хэлэх зүйл юу вэ? Тэр одоо тэр нэг одоо яг үзэгчд маань айхтар гадаад үг хэлж ингээд шүүмжилж магадгүй. Яг энэ upskill, reskill гэдэг үг бол яг энэ талбарт бол нэлээд ашиглагдаж байгаа. Яг энэний ялгааг нь та гаргаж бас тайлбарлаж өгөөч. Зарим нь ч бас мэдээлэлгүй хүмүүс байгаа тий. За яг уу яг манай юунд болохоор яг upskill, reskill гэж нэг их хэрэглэдэггүй. Гэхдээ энэ нэр том надад юу суудгаа гэхээр upskill гэдэг бол би одоо мэрэгжлийнхаа ур чадварын хүрээнд нэг за 3 гэсэн level ээр байгаа гэж бодъё л доо. Би тэгвэл компани болгон дотор чинь ингээд нэг grade-үүд байдаг тий. Ур чадвар болгоноор нь ингээд ажлын байр болгоноор нь одоо тэр ур чадварын модель байх ёстой гэдэг чинь энэ болгоно ингээд системчлээ гаргачихсан зураглалыг хэлдэг байхгүй. Тэгэхээр энэ ур чадварын за Нягтлан гэдэг хүн level 1 2 3 4 5 одоо ерөнхий хүртлээ ийм level үүдэд ангилагдана. Мэрэгжлийнхаа ур чадварын хүрээнд гэдэг ч юм уу. За туршлагын хүрээнд ингэж ангилагдана гээд ингээд хүснэгтлээд гаргачихсан зүйлийг за би бол за нэг Нягтлан 3 гэсэн түвшин дээр байгаа бол би дараагийн түвшин дээр очихын тулд би upskill хийх хэрэгтэй байхгүй. Яг нөгөө мэргэжсэнгүүдийнхаа баахан сургалтанд суудаг, үүх ёстой шалгалтуудаа өгдөг үү те тэр болгоныг ингэж илүү өндөр түвшний одоо нөгөө ерөнхий болох тэр түвшний сургалтуудад би upskill хийж болно тий. А reskill гэдэг бол дахиад илүү өргөн цар хүрээнд байж болно. Эсвэл одоо чиний ажлын байр чинь хөрвөж борлуулалтын ажилтан бол жишээлбэл хөрвөөд аль аль одоо хүрээнд ажиллаж болохоор байдаг вэ. Илүү нөгөө хүрээгээ тэлэх reskill хийгээд хөрвөх чадвараа сайжруулах байдлаар явна гэсэн. Тэгэхээр нэг нь дээшээгээ босоо чиглэл, нөгөөх нь бол жоохон хэвтээ чиглэл байгаад байгаа л ойлголтыг тайлбарлаж байгаа. Тэгэхээр аль ч талаасаа хүмүүс ер нь өөрийгөө ур чадвараа хөгжүүлнэ гэдэг маань болвол энд хамаарагдаад явчихна. Нэг practical асуулт байна. Одоо яг саяны манай үзэгчийг хариултаа ингээл бодоол сууж байгаа жишээл за би тий эргэн Сарантуяа нэг компанид 10 гаруй жил ажиллажлаа. Тэгээд үнэхээр гэр бүл шиг дассан байна. Ажил гарт орчлоо. Компани ямар цалин тавих боломжтойг би мэднэ. Компани намайг юу хийдгийг мэднэ ингээ явж байдлаа. Гэтэл надад бас нөгөө өөрөө бас дэвших тий арай нэг тухайн нөхцөл байдлаасаа илүү сайн төвшөнд амьдрах, ажиллах тийм хэрэгцээ үүсчлээ штэ. Гэтэл компани бол яг тэр хөгжүүлэх салбар ч байхгүй, хүний нөөцийн айхтар бодлого ч байхгүй тий. Яг л нэг тийм төлөөлөл байлаа гэж бодоход ажлаас гарах гэж шууд л тэр гарахдаа нэг ямар нэгэн шалтгаан хэлждэг шүү дээ бид нар чи би ингээд ингэх болчлоо гэл. Үнэндээ бол цаанаа өөр л юм байгаад идэх тий. Тэгэхээр энийг нэг яаж ойлгуулж гарахаас ажлаа солихоос өөрөөр яаж шийдэж болох вэ? Яаж ойлголцох вэ? Энэ чинь нэг тийм яг ингээ гаднаас харахад амархан юм шиг мөртлөө яг тохиолдож байгаа хүнд бол нэг юм эвгүй байгаад идэв штэ. Та нар цалингаа нэм би гарлаа гэлтэй. Тэгэл эсвэл очиод баахан сургалтанд сууснаа би ингээ сургалтанд сууцсан. Одоо надаа би өстө ажил хийгээд үг надаа цалин нэм гэлтэй нэ штэ. Ямар арга байж болох вэ? Энэ дээр бол яг уу би бас л юу хэлмээр байдаг одоо та өөрөө яг юу хийхийг яахыг хүсэж байгаа тий дараагийн 10 жилээ та өөрийнхөө амьдралын хувийн амьдралын 10 жилийг юу гэж харж байгаа. Энэ компанид одоо 10 жил ажиллаад хамгийн таны одоо тэр өсч болох хүрж болох тэр одоо зүйлийг та энэ компанид харж байна, тэр топ түвшнийг та харж байна уу тий тэрэндээ хүрэхийн тулд зориод явбал одоо танд ямар ямар боломж байна, ямар ямар эрсдэл байна, одоо юу хийж болох вэ гэдгийг харна. Эсвэл таны сонирхол одоо бүр ажлаасаа залхсан байж болно шүү дээ. Би нэг л өөр юм хиймээр байна. Би ингээд одоо 10 жил энийг хийлээ. Одоо нэг л өөр ингээд бүр нэг өөрчилмөр байна гэж үнэхээр ингээд дотроос чинь тий тэр хэлээд байгаа бол та юунд сонирхолтой юм? Тэрийг л бас л ингээд одоо хувийн бизнес эхлүүлэх байдаг ч юм уу. Бүр ингээд олон жил нягтлан хийж явж ийсэн, эдийн засагч хийж явж ийсэн. Гэнэт ингээд би чинь урлагийн хүн байх хэрэгтэй байсан юм бэ штэ гэдэг хүмүүс байдаг штэ. Тэгэхээр яг гэнэт та тэгэл дуучин болоод яв гэх гэж байгаа юм биш л дээ. Гэхдээ л та зүгээр дотоод сэтгэлээ сонсоод өөрийнхөө одоо тэр дараагийн 10 жилийг юу гэж харж байгаа гэдгээ маш сайн бодож, маш сайн сонголтыг л та л өөрөө хийх ёстой. Гэхдээ сэтгэл хөдлөлөөр шийдэж болохгүй. Сэтгэл хөдлөлөөр хийж ерөөсөө шийдэж болохгүй. Маш нухацтай хандах хэрэгтэй. Энэ дээр маш дараагийн 10 20 жилээ би сонгох гэж штэ, шийдэх гэж штэ. Тэ миний амьдрал шийдэх гээд шийдэгдэх гээд штэ. Тийм учраас өөрийнхөө одоо. Өөрийг нь маш сайн мэддэг хүмүүстэй ярилц те, захиралтайгаа миний мэргэжлийн хүрээнд намайг үнэлдэг ч байд юм уу, миний чадварыг аягүй сайн мэддэг ямар одоо менторууд, коучуд байдгийг те, компани дээр ч болно, найзууд нөхдөс нь ч байж болно. Тэр хүмүүстэй ярилцаад хаашаа яаж явбал миний одоо дараагийн 10 жилийн, дараагийн 20 жилийн карьер илүү байх вэ гэдгийг маш сайн ярилцаж зөвлөгөө авч болно. Одоо нөгөө life coach гэдэг шиг аюу олон төрлийн коучуд байдаг болсон шүү дээ те. Тэдний бас шаардлагатай байна. Тийм хүмүүстэй уулзаж ярилцаж болно. Мэргэжлийн одоо янз бүрийн тестүүдийг өгж үзэж болно. За, хүмүүстэй ярилцаад энэ нэг гэр бүлийнхэнтэйгээ ярилцсан. Тэр нөгөө маш нэг чухал зүйл чинь бас санхүүгийн одоо шийдвэр штэ тийм, чадамж штэ тий. Ийшээ явбал яах вэ? Ийшээ явбал яах вэ? Б сонголтыг хийвэл яах вэ? А хийвэл яах вэ? Тэгэхээр энэ болгоныг маш сайн нухацтай бодож үзэж, эргэцүүлж, хүмүүстэй ярилцаж, гэр бүлийнхэнтэйгээ ч гэсэн ярилцаж ижил шийдвэр гаргах ёстой гэж би бол бодож байна. Нэгэнт компани дэмжихгүй байгаа бол ажлаас холь гэж зөвлөж байна та. Компани бол яг үнэхээр яг дэмжиж чадахгүй те, одоо нөгөө удирдлагын л тэр одоо ойлголт өөрчлөгдөхгүй, удирдлага арга хэмжээ авахгүй бол бид нар яаж ингээд хөгжий хөгжий гээд дэвхцээд нэмэр байхгүй шүү дээ те. Тэгэхээр тэр хүн яг л өөрөө удирдлага яаж хандж гин, компани яаж хандж гин, би яахыг хүсэж гин гэдэг дээр л одоо үндэслэж шийдвэр гаргана. Маш сайн бодож зоригтой хөдөлгөөн юм шүү дээ те. Өнгөрөгч онд хийсэн 21 онд хийсэн барометрын судалгаагаар яг ажил олгогчдын дунд те хийсэн судалгаагаар ажил олгогчид ажилтнаас юу хүсээд байна, ажил горлоод ирж байгаа хүмүүсээс юу хүсээд байна гэдгийгсэн чинь яг мэдээж тухайн мэргэжилтэй холбоотой үндсэн ур чадвар нэгдүгээр тавигдана. Түүний дараа хамгийн чухал нь нөгөө зөөлөн ур чадвар гэсэн нэг тийм сонирхолтой дүн байсан л да тайлбар. Тэгээд тэр нь таны өнцгөр бол энэтэй хэр санал нийлэх, үнэхээр аж ахуйн нэгжүүд өнгөн талдаа тэгж яриад байна уу? Эсвэл үнэхээр зөөлөн ур чадварыг харчаад чухал гэж үзээд тэрийг чухал үзүүлэлт болгоод байна уу? Тэгээд магадгүй зөөлөн ур чадвар байлаа гэхэд бусад ур чадвартайгаа яаж уялдуулж хүн өөрийгөө хөгжүүлэх ёстой юм гэдэг дээр. Энэ дээр нөгөө бас нэг аягүй их ойлголтууд ингээд олон нэр томьёо ингээд яваад идэг болохоор бас манайхан одоо бас юуг яг юуг хэлээд байна гэдгээ мэдэхгүй байх тий. Би яг түрүүний нөгөө хэлсэн ур чадвар гэдэг байгаа чинь competency гэдэг юм цогц ойлголт байхгүй. Тэр дотор чинь hard skill, soft skill гээд яриад байна тий. Гэхдээ ур чадварын чинь ихэнх хэсгийг soft skill нь илүү давамгайлж идэг. Hard-асаа ч илүү давамгайлж идэг. Гэхдээ энэ soft skill гэдэг зүйл чинь манайх дээр зан төлөв талын үзүүлэлтүүд байхгүй. Зан төлөв гэж бууна. Гэхдээ энэ чинь нөгөө яг нэг бүрчлэн тийм чадвар, тийм сэтгэлгээ, тийм сэтгэл гээд ингээд тийм байдал гээд ингээд олон үгээр хувирж буудаг. Жишээлэх юм бол тууштай байдал, үнэнч байдал, бүтээл сэтгэлгээ, шүүмжлэх сэтгэлгээ, стратеги сэтгэлгээ гэдэг ч юм уу те. Энэ болгон чинь бүгдээрээ тэр soft skill байхгүй. Тэрнээс биш энийг ингээд ямар нэгэн их сургуулийн хөтөлбөрөөр өгөөд тэрийг ингээд шалгаж аваад чиний шүүмжлэх сэтгэлгээ чинь 3. хэд болсон байх шүү гээд ингээд шалгах боломжгүй зүйл шүү дээ. Энэ чинь зүгээр олон төрлийн дасгалжуулалтын хөтөлбөрөөр ингэж бий болгох, бий болгож бага зэрэг хөгжүүлэх боломжтой л тийм чадваруудыг л soft skill гэж нэрлэдэг байхгүй. Ер нь бол бид нар зан төлөв гэж ойлгоход болно. Тэгэхээр энэ ажлын байран дээр шүүмжлэх сэтгэлгээтэй хүн илүү хэрэгтэй байж болно шүү дээ, тий. Яагаад тэгэхээр ингээд маш нарийн одоо эмнэлгийн байгууллага ч юм уу те. Эмнэлгийн байгууллагт ялангуяа тийм бодитой юмд яг шууд бодитой юм хийсвэр биш те. Бодитой ханддаг, шүүмжлэх сэтгэлгээтэй ханддаг, юмыг асуудлыг яг асуудал гэдгээр нь хараад үүнийг шийдвэрлэх гэж зорьдог ч юм уу те. Тийм сэтгэлгээтэй хүмүүсийг илүү их одоо ажиллуулахыг зорьдог гэж үзэх юм бол тэр зүйлүүдийг бид нар яаж одоо шалгаж оншилж болох вэ? Яаж энэ хүний шүүмжлэх сэтгэлгээний тэгвэл өндөр байгаа вэ гэдгийг онцлоод тэрийг нь хөгжүүлэх вэ гэдэг олон төрлийн дасгалжуулалтын хөтөлбөрүүд байж иж энэ маань өөрөө бий болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр яг хоо компаниуд нөгөө одоо маш олон орнуудын маш олон компаниудын жишээг ингээд дагаад benchmarking хийгээд те явж байгаа явцдаа л одоо ийм юмнууд soft skill гэдэг нэг юм сонсогдоод байна, real skill гэж сонсогдоод байна. Энийг ерөөсөө бүгдээрээ нэвтрүүлье гээл ингээд үдэд тараад л яваад байгаа. Гэхдээ энэ нь ингээд тийм их системтэй болж чадахгүй зүгээр л нэр томьёонууд хөвөөд л зүгээр урсаад байгаа тохиолдол өндөр байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар яаж ингээд систем болгож ингэж тогтолцоо болгож ингээд компанид нэвтрүүлэх юм бэ гэдгээ аягүй сайн судлаад тэгээ тэрийгээ ингээд тийм. Шаардлагатай бол зөвлөх үйлчилгээ бүр яг аваад те тэр гадны орнуудын технологиг энэ яаж тогтолцоо хэлбэрээр нь нэвтрүүлээд үүнийг нь хэрэгжүүлэх юм бэ? Зүгээр нэвтрүүлээд хаячих юм бол энэ чинь хэрэгжил биш шүү дээ. Хэрэгжүүлэлт биш. Тэгэхээр энийг 5 6 жилийн туршид ингээд хэрэгжүүлэлтэн дээрээ яаж Монголын хөрсөн дээр буулгаад хэрэгжүүлэх юм бол илүү одоо хүндээ хэрэгтэй, ажил олгогчдод ч гэсэн хэрэгцээтэй байгаад байх вэ гэдгийг ингээд шаардлагатай зөвлөх үйлчилгээ аваад гэрээ хийгээд ингээд хийлгэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүйгээр ингээд нэр томьёо сонсож ирээд нэвтрүүлнэ гээд дайраад иж болохгүй. Тэгээд ажил олгогч нар яг тэрүүгээрээ л ингээд soft skill чухал ингээд яриад байгаа нь үнэн. Энэ нь бас зөв, ингээд нөгөө нийгмийнхаа хөгжлийнхөө одоо явцыг процессыг дагаад л ингээ өөрчлөгдөж байгаа процесс л доо. Тэгэхээр хэдийн энэ нь зөв боловч системгүй байна, ямар ч юм ажиллагаагүй байна, амьд биш байна. Зүгээр л үг яриад яваад байна. Тэ нөгөө ажил олгогч өөрөө soft skill дотор юу юу хамаарж байгаа вэ гэдгийг мэдэхгүй. Өөрөө ур чадварын моделоо ч боловсруулж гаргаагүй. Гэхдээ шаардаад. Тий, шаардаад байдаг. Тэгээ ажил горилогч нь ч гэсэндээ soft skill гээд л яахын энэ нь яг юу юм бол гээд л гайхаал яваад байдаг тий. Тэгэхээр энийгээ ингээд нөгөө яг л нийгэмд ингээд зөв ойлголтыг нь хүргэх хэрэгтэй байна. Тэгээ ажил олгогч нар ч гэсэн өөрсдөө маш сайн бэлтгэх хэрэгтэй байна. Өөрөө зөв хүн, сайн хүн гэж тодорхойлоод байгаа хүнээ яг ямар чадвартай хүнийг та зөв хүн, сайн хүн гэж нэрлээд байгаа юм бэ гэдэг юм гаргаж ирээгүй байхгүй. Тодорхой болгоогүй. Тийм, тодорхой болгоогүй. Зүгээр л тэр хүн өөрөө зөв хүн, сайн хүн гэж яриад таны үзүүлэлтээр зөв хүн, сайн хүн чинь хэн юм. Энэ хүний ойлголтоор зөв хүн, сайн хүн чинь шал өөр байгаа шүү дээ. Тэгээ хүн болгоны зөв хүн, сайн хүн гэсэн ойлголтууд өөр өөр төвшинд, өөр өөр хүрээнд байдаг байхгүй юу. Тэгэхээр тэрийг л бүгдээрээ яг тодорхой тоочны тодорхойлоод гаргачих хэрэгтэй байгаа. Тэр тодорхойлоод гаргасан юмыг чинь л ур чадварын модель гэж нэрлэдэг байхгүй юу. Бид нарт ийм ажил байна. Энэ ажлыг хийж гүйцэтгэхэд за зөв хүн, сайн хүн гэдэг чинь одоо юу гэдэг нь ажлын цаг сайн баримталдаг хүнийг би манай компани болон ур чадварын моделоороо зөв хүн, сайн хүн гэж тодорхойлж байгаа шүү. Эсвэл багаар ажиллах чадвар сайтай хүнийг. За багаар ажиллах чадвар сайтай гэдэг нь яг юу гэсэн үг юм те гэдэг нь бас илүү тодорхой байх тусмаа сайн. За хамтарч ажиллаж чаддгийг хэлэх юм уу, хүнийг сонсож ажиллаж чаддгийг хэлэх юм уу, эсвэл өөрийгөө зөв илэрхийлж чаддаг тэр харилцааны чадвар өндөртэй хүнийг хэлээд байгаа юм уу те. Энэ шаардж байгаа юм болгоноо илүү деталь болгоно, илүү ойлгомжтой болгоно, илүү тодорхой болгож тэр ур чадварын модель гэдэг юм дээрээ л боловсруулж гаргаж иж нөгөө ажил горилогч ойлгох байхгүй. Аа, энэ компанийн хувьд зөв хүн, сайн хүн гэдэг тодорхойлолт чинь энэ юм байна штэ. Ийм чадвартай хүнийг нэхээд байгаа юм байна штэ. Тэгвэл надад тэр нь байгаа билүү гээд тийм сурж болох билүү гээд ойлголт авна тий. Тэгэхээр нөгөө талаасаа ч гэсэндээ тий хэт өндөр шаардлага тавиад байна гээд яваад байхгүй. Яг л тэр нөгөө нэг танай компанид ур чадварын модель байна уу? Танай компани ур чадварын модель ямар вэ гэж асууж болох юм бэ тий ярилцлаган дээр. Модель за модель юу вэ гэж асуучих юм бол бас хэтэрхий өргөн хүрээнд яригдчих чинь тий. Яг энэ ажлын байран дээр чинь тий надад намайг авах гээд байгаа энэ ажлын байран дээр чинь яг ямар ур чадварууд яг ямар одоо бүр задлах юм бол ямар ур чадвар чинь дотроо бүр ингээд нөгөө нэг behavior буюу үйлдэл гэж задарчдаг байхгүй. Яг ямар үйлдэл одоо гаргадаг хүмүүсийг шаардаж байна вэ гэдгээ тодорхой болгоцсон байгаа юу? Би тэрийг чинь сонсохыг хүсэж байна гэдэг ч юм уу. Яаж л тийм шаардлага тавьж чаддаг байх хэрэгтэй. Өнөөдрийн бид хоёрын яриа чинь ур чадвар руугаа чиглэсэн чинь энэ чинь зөвхөн хувь хүний асуудал биш юм байна. Хоёрдугаар зөвхөн байгууллага хувь хүн хоёрын хоорондын асуудал биш юм байна. Гурав дахь чадваржуулагч, онцлогч, хөгжүүлэгч тий хоёуланг нь аль аль нь байгуулагч ба ажил хийж байгаа хүн хоёрыг ч гэсэн цуг хөгжүүлэх гурав дахь байгууллагын туслалцаа ч гэсэн хэрэгтэй юм байна гэж ойлголоо. Зөв үү? Тэгж байж зөв одоо голдролдоо орно, арай богино хугацаанд цаг хугацаагаа ч гэсэн хэмнэнэ. Тэрийг ингээл өөрөө онцлно гээл зүтгээл хэдэн жил явж ирснээс гяс онцлуулаад шинэчлэх сайжруулах юм олоод авсан байна. Хамтдаа хөгжөөд явах нь шүү дээ. Тэгэхгүй би энэ рүүгээ ажил байгууллага нь ажилтан чадваргүй байна гээл ажилтан нь болохоор байгууллагатай гомдоол нэг энэ зураглал байгаа штэ тий. Аа үнэхээр сонирхолтой бас яг голыг нь олсон зөвлөгөө өгч байгаа танд баярлалаа. Богинохон хугацаанд ч гэсэн маш өргөн өрөөг хамарч ярьлаа гэж бодож байна. Тэгээ цаг гарган ирсэн танд үнэхээр их баярлалаа. Таны ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өндөр амжилт хүсье. Тэгээд ирэх дугаараар бас үзэгч та бүхний асуултад хариулах болно. Та бүхний сонсохыг хүссэн хэн нэгэн зочныг урина гэдгийг амламаар байна. За ингээд дараагийнхаа подкастаар эргэн уулзцгаая. Надад асуулт байна. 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 Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна.